Сэлэн аймгийн Мандал сумын Бирланд клуб нь байгуулагдсан өдрөөс эхлэн нийгмийн сайн сайхны төлөө олон ажлуудыг хийсээр ирсэн. Бирланд клубээс Мандал сумын бүсгүйчүүдтэй оюуны хөрөнгө оруулалт хийхээр эмэгтэйчүүд нийгмийн хөгжилд 500 эмэгтэй чуулганыг зохион байгуулах гэж байгаа тул эрхэмсэг бүсгүйчүүд та бүхнийг урьж байна. Өөрийгөө хөгжүүлж хамтран хөгжих сонирхолтой бүх бүсгүйчүүд та бүгдэд нээлттэй. Чуулганд Бирланд клубын тэргүүн Бямс сайхан, Санрой салоны захирал Ариуна, хүний хөгжлийн оюуны чадвар төвийн захирал лектор Мөнгөн нар сонирхолтой ихтгэл лект толилуулахаас бүсгүйчүүдэд барих бидний бэлэгт Улаанбаатар хотын Санрой салоноор 100 мянган төгрөгийн эрхийн бичиг 5 хүнд, Зүүн хараа имид салонд үйлчлүүлэг эрх 5 хүнд, Баян суудлын амралтанд гэр бүлээрээ амрах эрх 3 гэр бүлд, Вело салонд үйлчлүүлэг эрх 5 хүнд тус тус бэлэглэх болно. Мөн нутгийн бүсгүй Бирланд клубын тэргүүлэгч Дуучин Солонго айдууны мэдчилгээ хүргэхээс гадна гарын бэлэг гардуулна. Чуулган 2018 оны 5 сарын 24-нд 9 цагт Мөнгөн хараа дуу бүжгийн чуулгад болно. Чуулганд оролцох хүсэлтэй бүсгүйчүүд, эгчдүү, ээжүүд, найз нөхөд, албан байгууллагууд, багийн дарга нараар болон Бирланд клубын 99-35-35-9, 99-74-70-9, 99-77-89 гэсэн утсаар бүртгүүлнэ. Бирланд клуб, бид бүтээлчээр манлайлна.